Ялж төгөөс нөгөөдсөн дуушлан заларсан байлайдарсан хайрлуулсан бурхан гэгээд тохиолдол учирсан ертөнцийг айлтгаж төрлөختнийг номлогч удирдагч болсон тэнцэлгүй тэнгэр ба хүмүүний багш ялж төгөөс нөгцөн ялгуусан шагж мөний бурхан мөрөг мөн тайх мөн эдэг мөн ялж төгөөс нөгцөн түшлэн заларсан. Дайсны дарсан хайрлуулсан ухаан хийгээд үлмээ төгөлдөр сайвар авчирсан ертөнцийг айлтгагч төрлөختнийг номлогч удирдагч болсон тэнцэлгүй тэнгэр ба хүмүүний багш ялж төгөөс нөгцөн ялгуусан шаж мөний бурхан мөрөг мөн тайг мөн этэг мөн ялж төгөөс нөгцөн түншлэн заларсан. Дайсны дарсан хайрлуулсан ухаан хийгээд үлмээ төгөлдөр сайвар авчирсан ертөнцийг айлтгагч төрлөختнийг номлогч удирдагч болсон тэнцэлгүй тэнгэр ба хүмүүний багш ялж төгөөс нөгөөцөн шилж мөний бурхан мөрөг мөн тайх мөн этэг мөн. Хоёр хөлтний маллаа минь дэлхийн цагтаа хөрс шороон дээр долоон тайн алхан айлтаад хорвоон үнэ би тэн болмоо хэмээсэн хосуу мэргэн багш танд бишрэн мөргөмөө гэрчээ харин лагшин дэдийн сайн дүрстэй энгүү талаа минь бэлэг бөлгөнөн алтан улмэтин гурван ертөнцөд алдар тань нэвэлхнэ тодорсон эрхэм дэд гэгэрлэг болсон танаа мөрөг мөн онготон маллалтан дэлгэргүү сайн хурдан өндөр дэдийн лагшин төгөлдөр танд мөрөг мөн удал мохоогоо сагадсан ертөнц тань мэдүгүй үлэмжийн алдан төгөлдөр ханцшгүй танд мөрөг мөн гэхээ нэг үсгүй төгөлдөр итгэл дэлхий хамгийн альдан үзүүлэгч эрдэм буйны гэхээ талаа болсон их ялгуусан түншлэн заларсан мөрөг мөн ариун чанараараа тачаалаа сахсан үлдэгч асар буйнаараа муу заяанаас авран гэтэлгэгч ахуй дэдийн үнэмтгэн эндээд нэгтгэж амарлуулагч дэдийн нам мөрөг мөө гэгээрээ гэгэрлийн замыг бас заагч гэмийг бох сурдохона маширшигч буйны барны дээд их эрдмийг дүүргэж хүрсэн их ховрогын чуулганд мөрөг мөө алхан дэдийн бурхандаа мөрөг мөө аврагч ариун номдоо мөрөг мөө агуйн их ховрогдоо мөрөг мөө айдастай гурван эрдэнэ бишрэн мөрөг мөө альва мөрөг хуяа зохиос бүхнэ агаарын тосны дотоод энцэн ахуй бие хавилган согтож асар сүсгээр үргэлж мөрөг мөө халгалан бүрэлзэх од зул хийгээ хурамчлав шүдэр усны өөс хойд хий зүвэд гэлбэлгэн үлмэл хорон уцан бүгдийг тэр мэд үздэг энэхүү буйнаараа хамгийн альдагч бурхны энгүй гэгэрлэг олоор гэмт дайсныг номготхон эглийн өдөх өвдөх бүхийн давалгаа хямарсан энлэн дуршлангийн далаагаас нүднийг эдэлгэх болтугай..